жоохон компани таа бүхэндээ бас холбооны талын ишлэл өгнөс хадгалж байгаа юм тийм. Манай тэмцээн энэ гарамгийн одоо валюта авч байгаа тэмцээн салбарынхаа ач холбогдлын төлөө болдог. Коронавирус гэж халдвар төвчтэй болмоос 2 жил татсан байсан тэмцээн өнөөдөр ийм хүлээж байна. Ийм 2 удаагийн тэмцээн багаас бүгд тэтгэж хүлцэн ирсэн нэг компани ач холбогдлын ихэд таа бүндээ дахин талархаж байгаа гэдэг хэлээд тэмцээний үйл ажиллагаанд амжилт хүсье. Таны одоо уур сонгох цагаар бүгдээ заа. А одоо ерөнхий шийдвэр хүсэж тийм. А ерөнхий юм яа. Сайн байцгаана уу. Би болохоор Timing Logistics компани гүйц захирал Идранга байна. За ямар ч байсан энэ хүн дэ спортын арга хэмжээнд оролцож одоо маш их баяртай байна. Энэ хүн спортын тэмцээнийг одоо зохион байгуулсан Эко Туршийн холбооныхондоо бол маш их баярлалаа. А одоо яг энэ сайхан нөхөрсөг спортоор дамжуулан одоо тий өөрсдийн харьцаа улан сайхан батж бэхжүүлж байгаа бол маш их баяртай байна. А тэг өмнө нь бол 2 жилийн хугацаанд ерөнхийдөө бол коронавирус гээд манай компани бол энэ тэмцээн зохиогдоогүй тэрээс өмнө нь орж байгаагүй анхудаа орж байгаа гэхэд сэтгэлд бол маш их өндөр байна. Тэг за баярлаа. За ингээ манай Эко Туршийн бэлгэжтэй холбооны 5 жилийн болж байна. Энэ төрөсөн манай волейболийн нэрмж тэмцээнийг бид уламжлал болгоо ингээ зохион байгуулдаг. А тэгээд ингээд сая ковидтай холбоотойгоор 2 жил завсарсны эцэст өнөөдөр болж байна. За ингээд бүх баг тамирчдаа амжилт хүсье. Цаашдынхын ажилд нь сайн сайхны хүсье. За сайн байцгаана уу. Манайх одоо SBT Mongolia компани байгаа. А манайх Японоос авто машин оруулж ирдэг, зуучлалын дагуу оруулж ирдэг компани байгаа. Тэгээ одоо Эко авто машин холбооноос одоо зохион байгуулж байгаа. Энэ сайхан тэмцээд одоо бид нэр баг хамт олноор одоо оролцож байгаа да маш их баяртай байна. Тэгээд хамт одоо оролцож тоглож байгаа бүх багуудтай амжилт хүсье. За сайн байцгаана уу. Төв Азийн зам өнөөдрийн тэмцээнд оролцож байна. Энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа компанийхондоо маш их баярлалаа. Тэгээд оролцож байгаа бүх баг тамирчдаа амжилт хүсье. Цаашдаа авто машины зах зээл дээр илүү дотн хамтран ажиллахаа гэж бодож байна. Баярлалаа. Дижитал эрэнд финтех хувьслаар тэр бүлийн ураатай Net Capital санхүүгийн группийн багийн төлөөлөл байна. За энэ хүү тэмцээний зохион байгуулж байгаа Эко автомашин портлчны холбоонд талархж байгаа илэрхийлье. Их ширүүн өрсөлдөөнтэй сайхан тэмцээн болж байна. За бүх багт амжилттай амжилт хүсье. Баярлалаа. Сайн байна уу. За Land Rover компани болголтын хэрэгцээтэн буян бодох байна. За Эко Кори бүхний холбооны тэмцээн бол маш өндөр зохион байгуулалттай сайхан тэмцээн болж байна. Одоо манай компани бол анх удаа оролцож байна. Одоо зооны тоглолт, орны хэсгийн тоглолт явагдаж байна. Одоо маш амжилттай одоо явагдаж байна. Тэгээд одоо олон улсын тэмцээн зөрчүүд одоо гадаад тоглолттой ирэлгэжтэй маань одоо улам өргөжиж одоо энэ дараа дараагийн тэмцээн бас улам сайхан болох байх таа. Тэгээд бүх тамирчдаа амжилт хүсье. Сайн байцгаана уу. За ингээд очир ондроо хамжаа банк санхүүгийн байгууллагын ажилтан гэ одоо ирэв. Ингээд Эко авто машин импортлогчтой холбооноос зохион байгуулж байгаа волейболийн тэмцээнд манай байгууллагад анх удаага оролцож байгаа. Зохион байгуулалт маш сайтай тэмцээн болж байна. За ингээд сэтгэл маш өндөр байна.
За одоогийн байдлаар манай баг нэг хожиж нэг хожигдсан байдлаар явж байгаа. За ингээд хэмжээнд оролцож байгаа. За юуны өмнө Aircraft Machine Import-ийн холбоонд Before Company багийг өрн одоо хоёр дахь удаагаа эн нэрмжит тэмцээнд оролцуулж байгаа да. Компани зүгээс болон компани хамт олонны зүгээс баярсан дарагсна илэрхийлмээр байна. Ингээд Aircraft Machine Import-ийн холбоог анх үүсгэн байгуулснаас хойш бол манай B4Ward компани болол ажил хэрэгч хамтарч ажиллаж байгаа. Мөн одоо энэ бизнес эрхлэгчнэрийнхээ чөлөө цагийг боловсон өнгөрүүлэх, спортлог өнгөрүүлэх энэ тал дээр нь ч бас B4Ward компани хамтарч ажилладаг. Мөн цааш ч гэсэн хамтарч дэмжиж ажиллах бодолтой байгаа. Ингээд дахин дахин нийт тэмцээнд оролцож байгаа баг тамирчидаа B4Ward компани нэрийн өмнөөс спортын өндөр амжилт хүсье. Thank you.
Thank you.